Бид энэ удаагийн тавилгын зөвлөгөөгөөр Сингапур улсын Wilson брендийн Legend загварын ажилчдын тавилгыг онцлон танилцуулж байна. Ажлын өрөөг илүү загварлаг болгох дугуйрсан металл хөл. Хамгийн энгийн бас хамгийн тухтай ажилтны ширээ. Уг 120 градус эргэх багийн ширээ нь гурван байршлаар байрлуулж болохоор зохион бүтээгдсэн. Бага талбайд хангалттай зайтай мэт байлгах энэхүү тавилга нь танд ажлын өдрийн турш таатай мэдрэмжийг төрүүлэх болно. Төгс хослол. Уг 90 градус бүхий багийн ширээ нь нэг нэгнийхээ хувийн орон зайд халдахгүйгээр багаар ажиллах нөхцөл бололцоог бүрдүүлж өгснөөрөө давуу талтай юм. Хоёр хүний багийн ширээ, гурван хүний багийн ширээ, дөрвөн хүний багийн ширээ, багийн ажилчдын тоо, өрөөний бүтэц, зохион байгуулалт, хэмжээ зэрэгт тааруулан өөрийн хүссэн загвараар байрлуулж болох багийн ширээнээс гадна бичиг цаас, гэрээ хэлцэл, баримтуудыг эмх цэгцтэй байхад туслах шүүгээнүүд, хувцсны шкаф зэрэг ажлын өрөөний бүхий л хэрэгцээг хангах офисын цогц шийдлүүд зөвхөн BSP-д.